Hi guys. Ажилдаа гарах гэж байна. Тэгээд ажилдаа гарахаасаа өмнө надад Teddy Blake-ээс би цүнх авсан. Тэгээд тэрийг unboxing хийе гэж бодлоо. Тэгэхгүй өчигдөр ирсэн, би яг бичлэг хийнэ гээд аймар хүлээгээд байсан. Тэгээд өнөөдөр тэр цүнхээ барьж явах гэж байгаа ажилдаа. Тэгээд хуучин цүнхнээсээ тэр юмнуудаа хийгээд what's in my bag бас хийе за юу. Тэгээд цаг байвал би яг аймар энийгээ хийж дуусчаал хоёр хүүхдээ сэргээл явах хэрэгтэй. And then package ирсэн. Тэгээд бүр аймар хөөрхөн ийм гар цүнх авсан байхгүй юу? Тэгээд тэрийгээ та нарт харуулъя. Нөө би буруу талаас нь оруулж. Аймар хөөрхөн савлгаатай. Ийм хайрцагтай. Вау. Зэн дээр нь юу гэсэн бэ? Designer handbags Италид хийгддэг. Тэгээд luxury leather гэнэ. За та нар ямар өнгөтэй цүнх гэж бодчих? Энэ package юм уу? Ta-da! Бүр юм dust bag-тайгаа за юу. Тэгээд онгойлгоод хартаа аймар хөөрхөн байцтай. Ямар хөөрхөн юм бэ? Энэ түгжээнүүд нь аймар хөөрхөн. Яг юм ингэж авагддаг юм байна. Ингэж авагддаг юм байна. Йой. Энэ цүнхтэй боллоо. Оо, ийм хөөрхөн оосортой юм байна бас. Ийм хэмжээтэй, бүр яг perfect хэмжээ авсан. За. Одоо тэгэхээр what's in my bag хийе. Яг хэр их юм багтах уу харуулъя. Энэ болохоор гараар хэмжих юм бол нэг ийм болж байна. Тэгэхээр нэг том бол биш. Айгүй хөөрхөн авсаархан жижигхэн. What's in my bag? Тэгээ өнөөдөр би оффист ажиллана. Тийм болохоор надад ийм компьютерийн хамгаалттай нүдний шил хэрэгтэй. Миний банкны картнууд хэрэгтэй. Энэ үнэртэй бас хэрэгтэй. Энэ Jo Malone Nectarine Blossom and Honey гэдэг үнэртэй ус нь надад аймар таалагддаг. Харшил хөдлөөд байгаа. Тийм болохоор ийм Pataday нүдний тусаагуур хэрэгтэй. Энэ болохоор gel drops нүдийг хуурайшуулахаас аймар сайн хамгаалдаг. Яг юм усан биш, жоохон юм өтгөн бүтцтэй нүдний тусаалга. Okay. Миний хайртай үзэг хэрэгтэй. Tiffany Co-гийн үзэг байхгүй юу? Тэгээд Чүги намайг ажилд орж явахад яг сайн ажил хийгээрэй гээд энэ Tiffany Co-гийн үзэг авч өгсөн. Energy уруулны тос ингээд уруулаа иддэг. Гэхдээ нэг overnight түрхдэг. Би гэхдээ энгийн үедээ түрхдэг. Аймар гоё. Nice. Heart-ийн бас уруулны өнгөлөгч. Энэ аймар гоё, ингээд ингээ үзэг шиг ингээд дараад байхлаар тийшээ гардаг. Тэг би одоо хэрэглэхгүй. Миний арьсан дээр аймар юм гараад байгаа. Тэгээд peppermint herbal tea арьсанд бүр аймар сайн гэсэн. Тэгээд энийг ууж байгаа. Хоёр ширхэг цай. Нэг юм сам. Надад юм 6 долларын cash байна. За, тэгээ болчихсон. Ингээд түгжээд ингээд түгжил. Энэ миний навчи да. Ой. Энэ цүнх бүр айгүй олон өнгөтэй байсан, бас бараг 10 хэдэн өнгөтэй байсан. Тэгээ та хэд бүр яг тийм үнэтэй, энэ бол яг авахад боломжийн үнэтэй мөртлөө айгүй чанартай брендийн цүнх. Тэгээ тийм болохоор яг сайт руу нь ороод. Тэгээд ямархуу цүнх байдгийг хараарай. Арай нэг 300-аас нэг 800 900 доллар хавьцаа байдаг цүнхнүүд нь. Тэгээд би энэ цүнхийг 600 хэд байсан уу? Тиймэрхүү үнэтэй. Тэгээ ноосрыг нээж үзье. Нэг урт биш юм байна ноосар нь. Нэнгүүл арай мангар юм. За, одоо хоёр хүүхдээ сэрээе. Тэгэхгүй бид гурав хоцорлоо. Бид гурав өглөө болгон цэцэрлэг лүүгээ 45 минут явдаг. Тэгээд гэхдээ манай хоёрын цэцэрлэг өчигдөр солигдсон. Манай хуучин цэцэрлэг нь жоохон онцгүй байсан. Тэгээд шинэ цэцэрлэгт оруулсан байгаа. Тэгээ хөөрхий одоо жоохон дасах гээл хичээж байгаа х, тийм болохоор тийм хамт хүүхдүүдээ сэрээе. Тэгээ бид нар ингээд дандаа тусдаа унтаад яангуут өглөө ирэхлээр ингээ хоёр хүүхэд хамт оронд ороод ирсэн байдаг болцсон. Тэгээд яа. Өнөөдөр аймар бороотой бүрхэг өдөр юм. Тэр хоёрыг Танка. Чама. Нихо, босоорой. Босоорой. Чама бос. Ой. Ой. Самка. Самка. Хэн амтч юм? Үй, ёо, ямар хүнд болцсон юм. Ямар там болчин чи. За. За, босоорой, босоорой, босоорой. За, шөнөч, шөнөч. За, ямар хөөрхөн юм. Яаж хөөрхөн шөнөт. Чи хөөрхөн шөнөт. За, ап, ап, зогсож. Ап. Нүгээрээ хийрээ. Ап. Яа, Пала. Яа, Пала. Шаарта, шаарта, шаарта. Шаарта хөлөө. За. Өө зогсож. Хөөхөстэй. Хөөхөстэй. За, одоо жаа хэвтчихье за юу. Одоо танка цай. Нөгөө л. За. За, ингээ бол ямар хөөрхөн. Ээж үсээ засаад өгөх үү? Fix here? За, зогсож ээж үсээ засаад. За. За, за, let's go. Цанка эцээ. Наашра. Наашра. Ма усууч. Юу сайхан. Эжэхэ. Дониш. Дониш. Тааш. Хай. Let's go. Come on. Oh, you want it? So you want it? Come here. No. No. За, уугаарай усаа. No. За. Yummy? Good job. Усаа сайн уу за юу? Чамкад өгнө гинэ. Нүхэ аваарай. Одоо жимсээ авч. Good boy. За гараа. Ямар ямар харанхуй нэ те. 7:20 л болж байгаа. Юу? Хоёрыгоо цэцэрлэгт нь буулгачихлаа. Аймар хөөрхөн цэцэрлэг нь. Тэгээд манай хоёр бүр аймар уйлаад орсон. Бүр хамт уйлаад чих михээ дараад боо юм болж иж орлоо. Тэгээд бичлэг хийсэн чи ерөөсөө чадсангүй байдаг, ямар хүүхдүүд уйлаад байхад чинь камераараа л ингээд зогсоод байлтаа нэш. Тийм, тэгээд ямар ч байсан өгчлөө. Тэгээд нэг 7 хонож моноод өгөн хүүхдүүд гайгүй болчтой шүү дээ. Уг нь өмнөх цэцэрлэгтээ бол аймар хөөрхөн дасцсан, ингээд за бараг бай гэж ордог гэсэн байхгүй юу. Тэгээ хөөрхөн яг орчин солигдонгуут аймар хэцүү бас болдог хүүхдүүдэд. Тэгээ одоо удахгүй тэгээд дасах байх гэж бодож байна. Тэгээ цэцэрлэг нь бол таалагдж байна. Одоо тэг хөөрхөн юм. Тэгээд би одоо ажилдаа явж байна. Өнөөдөр би офис руугаа явна. Тэгээд yeah. Тэгээ ирчихлээ. Гоё цүнхээ бариад оръё доо. Би чихэвчээ. 48 цаг яваад. За. Аймар гоё. Зөндөө snack-нууд байдаг۔ Lunch time боллоо. Би lunchгүй ирсэн. Нэг юм олж идэн дээ. Манай ажил дээр нэг юм массажны сандалтай байхгүй юу? Тэгээд жоохон юм хийж аваад ядарвал тийшээ жоохон break авч болдог. Yeah. Одоо lunch-ны цаг болцсон. Тэгээд манай нөгөө хэд маань call-тай байгаа. Тэгээд yeah, би нөгөөдийнхөө хүлээж байна. Хоол идэхээ явж байна. Йоско. Йоско гэдэг. За, say hi. Hi гээд. Юу хийдэг билээ чи? Back end. Back end илүү. Back end илүү. Back end. Энэ төөгийн ширээнд миний ширээ бүр тэнд. Тэнд манай Уугнаа ах байна. Уугнаа ах, say hi. Say hi. Аа тийм ба ийм байх. Аа, чи юу ярих гэдэг юм бэ? Өрсөл гэдэг. Аа наад мад нь бол бараг юм шиг. Би юу болоо? Админ биш. Юу хоёр админ. Ажлаа тарчлаа. За, нэг иймэрхүү. Одоо 45 минут явах юм чин давсгаа суллчаад тэгээд явъя да. Тэгээ гадаа гоё юм бэ. Хоёрыг авчихсан. Зарим авч өгөөд <laughs> явж гин. Нээрээ бүр McDonald's хажуугаар явах болохоор танка бүр special зарим тэр тоглолцсон. Nice. Yeah. I got it.. You like it? Оо за. Candy юм уу? Тийм биш үү? Candy тийм гоё dress эмээ өгсөн. Өөрөөс ийм гоё dress өгсөн тийм ээ. <gasps> Вау, ямар гоё юм. Cheese. Cheese. <gasps> Ийм гоё зуны dress өгсөн. Cheese. Маш <gasps> энэ яасан хөөрхөн ийм подволк өгсөн. Cheese. Энэ яг say thank you эмээ гэр. Дээшлэг хараарай. Ямар гоё dress вэ? Cheese. Яа, хөл мөл нь яагаад байна? Ямар гоё юм бэ? Яана. Өө ёо ёо ёо. Ямар хөөрхөн юм. Гага? Яа, ёстой гоё юм аа. Хүш. Гоё зогсолтой. Танка, fix your hair. Үсээ ингэ янзал. Ингээ гоё ингээд янзал. Урд талаас. Өө ёо ёо ёо. За. Ямар гоё юм бэ? Do you like that? Yeah? Ёстой гоё юм аа миний охин. Cheese. Thank you эмээ гэх миний охин. Эмээдээ баярлалаа ингээрэй. Bye. No. Bye bye. Kiss гэж. Bye fish. Hi friends. Bye fish. Hi friends. За хоол оройн хоолоо хийх чинь. Тэгээд би мантун бууз хийх чи хийнэ гэж бодсон байхгүй юу? Тийм. Өнөөдөр зүгээр аймар таргалмаар байна. Мантун бууз тэгээд нээсэн салат хийж идмээр байна. Ядарч байгаа ч гэсэн. Би тэгэхдээ аймар сонин ингээд аймар ядарсан ч гэсэн юу ингээд идмээр байгаа тэрийгээ залхуу хүрэхгүй хийгээд идчихдэг за юу. Тэгээд тэр маань миний хамгийн том сул тал. Тэгэхээр би турж чадахгүй байгаа. Манай чүүги бол бүр аймар мундаг, аймар гүүргэр. Би бол ихэнх юм дээр гүргэр заяа юу. Тэгэхдээ хоолн дээр бол яагаад ч чаддаггүй. Тийм болохоор би өөртөө илүү жоохон ажиллах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээд жоохон нийслэлээ тэгээд тэгсэн чинь би сая чүүгээд одоо өнөөдөр орой мантан буз шүү гэдгсэн чинь өө би мантан буз идэхгүй чигш. Тэгэхээр нь би одоо орой ирэхлээр нь ганцхан ширхэг аймар жижигхэн бууз чимхэнэ за юу. Би ингэж бодсон. Жижигхэн мантан бууз ганцхныг чимхчихэнгүүтээ идэхгүй гэсэн юм чи ядаж амстай гэд нэг өгч байгаа. Тэгээд би утсаа нууж тавьж чадвал reaction бичлэг хийнэ. Би чадахгүй болж чадахгүй хаа. За. Аймар халуун ядаж байхад манай гэрийн элсэн эвдэрсэн юм уу? Яатсан юм мэдэхгүй ажиллахгүй. Тэгээд тий. За. Хоолоо. Надад туслана гэнэ. Do you help mommy? За одоо би энийг ингэж за юу. Ингээ paper towel тавьчих юм билээ бууз хоноор. Тэгээд буузаа чимхэнэ. Минийхэн гоё хэл дээрээ. Минийхэн чи ээждээ бүр тусалдаг болцсон тий. Дөрөв, долоон ширхэг бууз энэ хоёр хоёр хоёрыг гэдэг би хоёр гурав идэх юм уу? Тэгээ чуугийг ирэхийг хүлээ дахиад чимхэхээс. Оо, донат? Ямар гоё. Оо, чи битэн тэнд наагаарай тань. За. Миний хөлсийг хар даа. Йоо. Тэ хамгийн сонин нь юу гэж би аймар хүсэж хүсэж байсан. Би сая нэг л ширхэг мантан буз үзсэн за юу. Тэгчээд би салааднаасаа нэг шалгаагүй. Ингээд хутгасан чинь аймар идмээргүй хүсэл төрөөд би бүр өөрөөсөө аймар гайхаа. Тэгээд би хөргөгчинд хийсэн. Тэгэнгүүтээ буузнасаа аймар л хүсээд ирсэн юм шиг лээ. Зүгээр л амсмаар тэр амтыг мэдэрмээр ирсэн юм шиг лээ. Ой. Тийм. Тэгээд би ингээд жоохон юм хийгээл хөлс гардаг болчихсон. Нарт аймар энэ аймар муухай сорви болох нэ тий. Гараа урчихсан байхгүй аймар урт. За. Нюгийн хамгийн дуртай жимс те? Ээж өөр юм. Өргөнгөж. Хөөрхөж тэртээ. Нэг иймэрхүү байдалтай арилгаж байна. Одоо daddy coming те, Танка? Yeah. Daddy хайцээ. Daddy working. Oh, daddy working. Daddy Танка цамкад гоё юм авч өгөхгүй working те? Yeah. Танка say хайртай шүү daddy. So daddy. Танка, look here. Хайртай шүү. Bum, bum. Daddy. Юу вэ? Баярлалаа. Юу вэ? Hey buddy. Hi buddy. Whoa. Би авсан л та. Авсан л та. Daddy, Daddy, Daddy. За одоо ич. Юу яриад байгаа? Би чим. Та тэр шүүгэн дотор байгаа. Нэрэг шүү. Яа шүүг. Тэр тавган дээр байгаа бүр дээр нууцсан. Аа. Ямар зөв юм. Идэхгүй гэчээ. Идэх шүү дээ. Эмээ shark. Grandma is эмээ in English. За эхлээд нэгдүгээр бол салат амснаа. Сонин байна уу? Манай эхний салат байна. Ганц юм нь хайм нь өөр нь. Тэр хяам байхгүй юм уу? Хайм нэг Московско байхгүй байсан. Спам хийц. Тэр гоё юм. Я. За буузаа идэхгүй гэсэн хүн буузаа амсах чинь. No, Chicago Jared. If you don't have this in your house, you're not from Chicago. It's good. Giardiniera. It's an olive oil. World famous American Miller Lite. Чи бүр рекламстай базах юм шүү арай. It's done. Forget about it. Oh, the game is over. За, тэгээд like, comment, subscribe. Love you. Bye. Манай дагагч нар 10K, манай Саруулын дагагч нар 20K. Би хамаагүй. Тэгэл хайр шүү. Bye.